61-ыг самын үйл ажиллагаатай шууд утгаараа холбоотой бус. Уг одоо самын гол ядан бол одоо ямандаг ядамлж үйлийг тэргүй эрхэлдэг. Гэвчиг 61-а энэ дээр дахиад байгаа учраас бол шуудыг таасан гол одоо ядам юм аа гэж. За номд 3 орныг тус зурчлан одоо нэг нэг ядам таасан гэж үздэг. Түүнээс одоо төвдийг, жанрасыгдыг, манчир Монголыг бол очрван одоо тааж явд юм аа гэж. Ингээд очрвана энэ цамын үед бол ихэнд одоо тахиж очрвана тахичаад ингээд дараа нь одоо цам харьяадаг. Ийм уламж л одоо тогтсон. Тэгэхээр монголчуудын хувьд бол одоо өөрийн сайн сайхан зүхнээ даатгаж тухайн одоо цам дээр болж үйл явц бол зүгээр нэг одоо зан үйл төдий биш. Одоо бүжиг наадам үзүүр бол биш юм аа. Энэ бол одоо шашны нууц тарины маш одоо чухал одоо зан үйлд тооцогддог. Тэгээд энэ үеэрээ бүгдээрээ нийтээрээ очрванда одоо амаг бүхнээ даатгаж одоо залбирж яах нэ гэж.